이렇게 미치겠는데. 이렇게 나타나는 것도 무슨 소리 이렇게 밀리면 안 되지. За та бүхэн энэ өдрийн амгалан гэлтгийа. За 2019 оны 8 сарын 5-аас 6-ны өдрүүдэд бол Улаанбаатар хотын хэмжээний усрахыг бороо их хэмжээгээр орсон. За үүнтэй холбогдуулаад хаан улдүргийн 14 дугаар Өлзийтэй хэсэг, за мөн Баянзүрх дүүргийн 11 дугаар Баянзүрхийн Товчоо орчмын айлууд, налах дүүрэг, их мичтэй айлууд бас усанд автсан, хашаанд ус орсон гэсэн их мичтэй мэдээлэл дуудлага ирсэн байгаа. За мөн Баянзүрх дүүргийн ийм арт худалдааны төвийн зүүн талын авто зам, за Баян Монгол хороол, Дарихийн дунд буудал, хаан улдүргийн Хүннүү моол, Апу хувьцаат компани, Гэгэнтэн хотхны уулзуур, Сүхбаатар дүүргийн Соёолж, Долоон буудал, Баянгол дүүрэг, Нарны гүр 25 дугаар Эмийн сан, Вагзаал, Богдар хороол, Алтай хотхны авто замын нөхөн гарц зэрэг ус тогтсон зэрэгээр нийслэлийн онцгой байдлын газар болон нийслэлийн шуурхай мэдээллийн төвд 33 удаагийн одоо үер усны өстэй холбоотой дуудлага ирсэн байгаа. За үүнтэй холбогдуулаад холбогдох мэргэжлийн байгууллагууд шуурхай ажиллаж авч арга хэмжээ авч ажилласан байгаа. За үүс нөхцөл байдалтай холбогдуулан нийслэлийн онцгой комиссийн хуралдаад нийслэлийн онцгой комиссийн даргын тушаалаар ажлын хэсэг томилогдсон байгаа. За ажлын хэсэг маань үүс нөхцөл байдлыг газар дээр нь үзэж шалгаад за гарч байгаа зөрчил дутгийг богино хугацаанд арилгах, нөхцөл байдлыг хэвийн хэмжээнд богино хугацаанд оруулах чиглэлээр үйл ажиллагаа явуулсан. За мөн хаан улдүрийн 4-р оны нутаг дэвсгэрт байрлах авто замын байгууламж өрийн далан суудууд ус давсан нөхцөл байдлыг газар дээр нь үз танилцсан байгаа. За үүнтэй холбогдуулаад барилга байгууламж баригдаж байгаа барилга байгууламжууд маань бас зөрчилтэй байсан 4 аж ахуйн нэгжийн үйл ажиллагааг бол төр хугацаагаар одоо хязгаарлан зогсоосон байж байгаа. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Нийслэлийн авто замын хөгжлийн газрын дэд дарга Индра. За саяны хэдэн өдөр орсон үргэлжсэн борооны улмаас үүссэн зам талбайн эвдрэл гэмтлийг бол манай нийслэлийн авто замын хөгжлийн газрын 6 дүүрэг, аслагдсан 3 дүүргийг хариуцсан бүх инженер техникийн ажилтан холбогдох байгууллагуудтай хамт бүх үзлэг шалгалтуудыг хийгээд ингээд явсан. За ингээд ерөнхийдөө бол хотын гол гудам замд үүсэж байгаа энэ ус хуримтлагцсан асуудлыг бол геодез усны барилга байгууламж Улаанбаатар зам засвар арчилтын газар гээд холбогдох байгууллагуудтайгаа бид нар 24 цагаар 2 ээлжээр шуурхай арга хэмжээ аваад одоо тухайн үүссэн усуудыг бид нар соруулах, лаг шавруудыг цэвэрлэх гэдэг энэ цэвэрлэгээ үйлчлэгээний ажлуудыг өнөөдөр хүртэл ингээ хийгдэд явж байгаа. Одоогийн байдлаар бид нар нийт гарсан хохирлын хэмжээг бид нар судлаад явж байна. За ерөнхийдөө үүссэн нөхцөл байдлыг бол та бүхэн мэдж байгаа бах. Одоо хамгийн анхаарал татсан хэсэг бол одоо энэ Улаанбаатар хотыг шинэ сонгосны буудалтай холбож байгаа буюу одоо наадамчдын зам одоо Яарамгийн зам дээр нэлээх ус хуримтлагдсан асуудал үүссэн. За энэ дээр хоёр аж ахуйн нэгжийн буруутай үйл ажиллагаанаас болоод энэ наадамчдын авто замд бол ус сударсан асуудал бол байгаа. Энэнийг бол хотын дарга холбогдох байгууллагатай очиод энэ барилгын ажлыг зогсоосон байж. За ерөнхий болсон процесс нь болохоор юу вэ гэхээр ерөнхийдөө энэ наадамчдын зам буюу одоо Яарамгийн зам гэдэг энэ слайдн дээр энэ гарч байна. Үзэгддэг. Үндсэндээ бидний одоо энэ Яарамгийн зам маань өөрөө ориглоо энийг тавьдаг ч нэ. Энэ слайдыг тавьдаг.
наадамчдын зам маань одоо өмнөх жилүүдийн усрахыг борооноор ус тогтож ирсэн үгүй л огт тогтож байгаагүй. Нэлээд их усрахыг бороо ордог байсан, усаа зайлаад зайлуулах юм шугам сүлжээгээр дамжаад явдаг байсан. Одоогийн тэр Нисхийн ярамгийн зам маань үндсэндээ бол нийтдээ 6-7 ийм ус зайлуулах хоолой байж байгаа. Одоо энэ улаан цэгээр тэмдэглэснүүд нь дандаа энэ ус зайлуулах энэ гүүр хоолой байж байна. Энэ цэнхрээр ингээд тэмдэглэсэн зураг нь болохоор одоо энэ богдуулаас ирж байгаа энэ үеийн ус зайлуулах одоо энэ жалгыг нь одоо судал нь явагдаж байгаа байдал харагдаж байгаа. Тэгээ энэ дээр одоо ингээд энэ талс чирээд гээд энэ компани ерөнхий төлгөө болон холбогдох байгууллагуудаас зөвшөөрөл аваагүйгээр барилга эхлүүлэхдээ тэн дээр барилгын суурай барилгаа барихтаа үрийн жалгыг хаагаад барилга барьснаас болоод наадамчдын зам бол усанд автсан хэсэг байж байгаа. Одоо энэ зураг дээр ингээ харах юм бол тэр барилгажилсан талбай нь тэр байж байна. Ингээ наадамчдын зам бол энэ байж байна. Тэр нөгөө үрийн хоолойг нь гаргадаг та. Үрийн хоолой одоо хаас хэсэг. Одоо энэ харах юм бол энэ ингээд үрийн хоолойгоо гараад усаа зайлж явах ёстой байтал ингээ хаацсан. Ингээд энэ хоёр барилга барьснаас болоод ингээд энэ саяны наадамчдын зам үер усанд автсан юм асуудал бол үүссэн. За энэ дээр бол бид нар шуурхай арга хэмжээ аваад ингээд барилгын ажлыг бол зогсоосон юм асуудал байж байгаа. Ерөнхийдөө энэ хоёр компани дараагийн слайдыг тавьлаа. Одоо яг газар дээр нөхцөл байдал энэ барилгын суурь нүртэл өөрөө ингээд усанд автаад ингээд орцсон юм асуудлууд байж байгаа. Тэгээ энийг бид нар тас чирээд компани буюу тэр тэнд барилга барьсан хоёр аж ахуй нэгж бол зарим худлаа мэдээллийг өгсөн байлээ. Одоо нийслэлийн авто замын хөгжлийн газартаа бид нар энэ зургаа зөвшөлдсөн гэж одоо худал мэдүүлэг юу хэвлэл мэдээлэл тавьсан билээ. Үндсэндээ манайхаас одоо явсан мэрэгжлийн алт руу явсан тухайн энэ барилгыг барихад оролцож исэн энэ зургийн компани буюу одоо энэ Ихэр мөнх гэдэг компанид хандж исэн энэ бичгүүд бол ингээд бүгд энэ баримттай ингээд байж байгаа. Энэ дэр бол ерөөсөө манайхтай зөвшөлдсөн юу яг албан ёсоор зөвшөлдсөө зураг хийсэн юу батлуулсан юм байхгүй. Бид нар энэ албан бичгээр юу гэж өгсөн бэ гэхээр энэ зураг үерийн ус жалгыг жалга буюу холбогдох мэрэгжлийн байгууллагуудаа зөвшөлдсөж энийг хийнүү гэсэн имийг л одоо манайх зөвшөөрсөн юм шиг юм гэж ойлгож уруу ташаа мэдээлэл юм өгсөн юм байж байгаа. Тэгээ энэтэй холбоотой бид нар энэ барилгажилт явж явцад бид нар мэрэгжлийн ялцад хүртэл бичиг өгсөн байж байгаа. Энэ бүх бичиг баримтууд ингээ байгаа байтал одоо авто замын хөгжлийн газартаа энийг бид нар зургаа зөвшөлдсөн гар үсгийг бид нар авсан гэсэн ийм худлаа мэдээлэл байж байгаа. Энийг бид нар дараа нь та нарт ингээд авна гэвэл бид нар файлаар нь авал бидэрт бүх баримтууд ингээ байж байгаа. Тэгээ би юу хэлэх гээд юм нэхээр ерөнхийдөө энэ Улаанбаатар хотод бол хөдөө орон нутгаар шилжил хөдөлгөөн бол нэлээд ихссэн. Тэгээ энийгээ дагаад бол хотын бүтээн байгуулалт буюу барилга байшин бол нэлээд ихээр баригдаж байгаа. Тэгээ энэ баригдаж байгаа барилга байшингууд маань үндсэндээ одоо холбогдох зөвшөөрлөө ингээд авахгүйгээс болоод бусдын эрх ашиг хөндөгдөж байгаа юм асуудал байж байгаа. Нэгдүгээр, хоёрдугаарт энэ Улаанбаатар хот маань би өмнө нь бас хэвлэл мэдээлэлээр нэлээд ярьдаг байсан. Хот маань өөрөө хотгор газар байдаг. Гэр орооллын бүс маань нэлийн арын буюу нэлээд өндөрлөг газар ингээд байдаг. Тэгээ энэ бид нар өнөөдөр бол хот маань хот доторх автомашины замын сүлжээ бол нэлээд хангалттай бий болсон учраас бид нар нийслэлийн автозамаас нийслэлээс гэр хороолол руу буюу лагерийн бүс гэр хороолол руу бид нар түлхүү автозамаа бол ингэж автозамын сүлжээг нэлээд өргөн тийж ингэж хийх бодлого бариад ингээ авцамаа тавьж байгаа. Тэгээ энэ өндөржилт ихтэй энэ газар дээр бид нар замаа барихтаа одоо гадаргуугаа усаа зайлаад гадаргуу ус маань өөрөө үерийн жалга руу урсаад ингээд явах ёстой байтал тэн дээр иргэн аж ахуй нэгжүүд одоо зөвшөөрөл холбогдох газраас зөвшөөрөл авахгүйгээр одоо дугуй засвар хүнсний эдлгүүр үйлчлэгээний төвүүд эсвэл гэрээ бариад эсвэл барилгын суурай тэр жалга руу сул хог шороогоо хийснээс болоод энэ өөрөө одоо хотгор газар байгаа нөгөө өндөрлөгөөс орж иж байгаа ус үерийн ус маань автозам руугаа хальж орж ирэх бусад айл өрхт рүү орж ирээд одоо хүний амнаас эд хөрөнгө ингээ хохирох нөхцөл байдал үүсээд байгаа. Тэгээ энэ өөрөө наашаага хотын бүсүүд рүү орж ирээд хотын одоо автозамын доогуур байгаа одоо ус зайлуулах инженерийн шугам сүлжээ хоолойг лаг шавар хогоор дүүрэх юм асуудал бол үүсээд байж байгаа. Энийг бид нар бүгдийг яваад тодорхойлсон байж байгаа. За тэгэхээр би юу гэж хэлэх гэж байна гэхээр эргэн аж ахуй нэгжмэн та бүхэн өөрсдийнхээ эрх ашиг бити бодооч, нийтийн эрх ашиг бодооч. Энэ автозам бол нэлээд одоо төсөв өртөг өндрөөр бүтдэг ийм бүтээн байгуулалт байж байгаа. Энэ гарч байгаа төсөв өртөг бол бүгд одоо татвар төлөгч буюу иргэдийн карманаас гарч байгаа
ийм хөрөнгө байдаг учраас бид нар хаана энэ харьяа дүүрэг нийслэлээсээ одоо зөвшөөрсөн газраа бууж зөвшөөрлөө авч ингэж бууж байгаа чи гэж одоо хэлмээр байна. За ингээ асуух асуулт үйл. Яг ингээд хийс өмнө хянас тавьж болов уу? Дандаа хийснийхэн дараа энэ барилгыг зөвшөөрлгүй байжээ гэх. Тэгээ нөгөө нэг нь тэтгэлсэн барилга чинь заавал одоо зөвшөөрлөө аваад зөвшөөрлөө авчих юм бол үргэлжлүүлээд үйл ажиллагаа гэж явуулах зөвшөөрөж гэдэг юм уу? Одоо энэ тас ширээ гэдэг компаниг үеийн далангаар барьж барилга чинь барихыг зөвшөөрөе гэсэн юм хэлээд байна. За ерөнхийдөө барилга эхлэх би бол зүгээр авцам талаас ярьж байгаа. Барилга эхлүүлэх зөвшөөрлийг бол одоо манай ерөнхийлөгөөс та бүхэнд хариулт хэлэх байх. Ер нь бол газар олголтын асуудал бол бид нар энэ нийслэл дээр яамтайгаа хамтраад энэ ажлын хэсэг байгуулад Батбясалан дараагийн улс ажлын хэсэг байгуулсан одоо энэ дэр шуурга арга хэмжээ аваад явж байгаа. Ерөнхийдөө яаж юм нэхэр богдуулын арын бүс одоо энэ арын хэсэг буюу ер нь Улаанбаатар хотын урд хэсэг богдуулын арын хэсгүүд бол бүгд газар олголт бол яам олгоод явж байгаа. Тэгэхээр яам газараа олгоод явцдаг. Хот бол өөрөө энэ чинь хотын бүсэд ороод бусад холбогдох юмуд нь болохоор бусад хотын байгууллагатай уялдаад байдаг учраас энийг нийслэлийн одоо энэ богдуулын арын хэсгийг бол одоо нийслэлийн одоо газар олголтыг шилжүүлээд хот нийслэл өөрөө энэ дээрээ бүх төлөвлөлт бүх юмудаа дахиж дэд үтс юмудаа дахиж хийж төлөхгүй бол энэ одоо бас уялдахгүй байгаа асуудлууд бас юм байж байгаа. Тэгээ энэ дээр бол нэг ажлын хэсэг байгуулсан одоо ингээд хурдад явж байгаа. Тэгээ ерөнхийдөө энэ дээр хариулдаг хөө. За нийслэлийн хот ойлголт хөгжлийн газрын хот үйлдвэрлэлийн дараа 70 жаргалагч байна. За саяны энэ дөрвөн одоо компани, дөрвөн компаниас 3 компани бол архитектур төлөлтийн даалгавар болон эскиз загвар зураг батлуулсан. Нэг нь бол ямар ч огт зөвшөөрөл аваагүй байгаа. Авсан нөгөө 3 компанид гуруулаа бол ажил эхлүүлэх зөвшөөрөл аваагүй, барилгын ажил эхлүүлэх зөвшөөрөл аваагүй байгаа. За энэс эскиз загвар зураг батлуулаад батлуулчаад тэгээд дараа нь бол ажлын зураг хийгээд ажлын зургаа бол ингээд юун дээр барилгын хөгжлийн төв дээр одоо магадaltaд оруулаад батлуулдаг байгаа. Тэгж магадлуулсныхан дараа бол одоо барилга эхлүүлэх хөгжлөж зөвшөөрөл өгдөг байна. Тэгэхээр одоо яг тэр магадлалын шатандаа бол одоо 70 сувг нь хаагуур яаж гарах вэ? Бүх юм одоо яг тэр ажлын зургийн төвшөнд хийгддэг байна. Тэгээ яг энийг бол яг одоо хийгдээд манайхаас авчирч үзүүлээд яг барилга эхлүүлэх хөгжлөж зөвшөөрөл бол аваагүй ийм юутай байна. Хамгийн гол асуудал нь төрийн байгууллага шүү дээ. Тэр орон сууцыг тийм олон давхар зөвшөөрөхгүй байрлал нь яг юу гэж нэр хэлж байгаа юм. Одоо манай байгууллагаас бол тухайн үед цаг тухайд нь шаардах хугацаа гэж өгдөг. Шаардах хугацаа бол удаа дараа өгсөн байгаа тухайн газар дээр. Одоо ингээд тэр барилгыг нэг баригдаад байна шүү дээ гэхээр ямар нэгэн байдлаар иргэн аж ахуйн ч юм уу гомдол гаргасан нөхцөлд очиж шалгах хуулийн зохицуулалтаа гэдэг. Тэгэхээр яг эхлэхээс нь өмнө тэрийг болиулах ч юм уу хуулийн зохицуулалт байдаг юм уу? За тэр бол яг одоо хуулийн зохицуулалт бол мэрэгжлийн хэлтийн газар болон юунд л харьяалт болсон. Яг ерөнхийлөгөөний газраас бол яг шаардах хугацаа л өгнө. Ингэж яахгүй. Ажлаа дүр зогсооно наа чи яахгүй гэсэн шаардах хугацаа л өгч байгаа манайхаас бол. Шаардах хугацаас өөр ямар нэгэн Манайх бол тийм өөр ямар юм хийх ямар ч юу байхгүй. Тэгээ манай мэрэгжлийн хэлтийн газраас бас тодорхой юу өгөх хаа. За болж байна. Айлыг энийг юм. За нийслэлийн мэрэгжлийн албан газрын дэд үтсийн албан хэлтсийн дараах ган тулга байна. За дээр хүйсэн нөхцөл байдалтай холбоотой мэрэгжлийн албан байгууллагаас 2019 оны 5 сарын 20-нд бол хяналт шалгалтын ажлыг урьдчилан хийж гүйцэтгсэн байгаа. За ер нь бол мэрэгжлийн албан байгууллагаас хаврын хөлрөл эхлээд
За барилга угсралтын ажил, дэд үтсийн хяналтын ажлууд хийгдэхтэй холбоотойгоор бол урьдчилан сэргийлэх хяналтууд, за мөн бүх аж ахуй нэгж байгууллагуудад бол албан мэдэгдэл, зөвлөмжүүдийг хөргүүлдэг байгаа. За эдгээр барилга байгууламжуудтай холбоотой хяналт шалгалтын ажлыг бол гүйцэтгээд тас чирээд компани, за мөн Бөхбод компани, за саяын нэр дурдгдсан хөрш цаанууд, Амундра гэдэг компаниудын барилгуудыг бол өмнө нь зогсоож байсан үйл ажиллагааг нь хязгаарлаад, за барилгын тухай хууль заасны дагуу бид өхөн акт үйлдээ зөрчлийн тухай хуулиар бол торгуулийн арга хэмжээ аваад төр хугацаагаар бол ажлуудыг зогсоосон. За мөн барилгын тухай хууль заасан заалтын дагуу ус сахилгаан дулаанаар хязгаарлахгүй байх юм арга хэмжээ дараагийн шатанд авах ёстой. За энэ арга хэмжээг бол 6 сарын 24-ний өдөр бол Улаанбаатар Захлаан дүүх сүлжээ компани, за дээрх нэр үүхий компаниудын барилгуудтай холбоотой бол захилгааны хязгаарлалт хийгээч гэдэг ийм албан бичгийг бол хөргүүлсэн байна. За нийслэлийн хэмжээнд бол нийтдээ жилдээ нэг 700 орчим барилга байгууламж баригддаг. За үүнд бол нийслэлийн мэргэжлийн хяналтын газраас барилгын техникийн хяналтын 13 байцаагч бол хяналт тавьж ажилладаг. Бид бүхэн жилдээ бүх барилга байгууламжуудыг за 2-оос доошгүй удаа хяналт шалгалт хийх юм зорилго агуулж хяналт шалгалтын ажлыг бол хийж гүйцэтгэдэг байгаа. За барилгын угсралтын ажил эхлэхтэй холбоотойгоор эхний ээлжийн хяналт шалгалтууд хийгээд үүрэг даалгавруудаа өгөөд зөрчил дээр арга хэмжээгээ аваад за эргээд бол гүйцэтгэлүүдээ намар одоо эргэж үзээд ингээд жилийн эцэстээ бол ажлаа тайлагнаж ингэж явдаг. За Яармгийн хаан уулын 4-р хорооны нутаг дэвсгэрт баригдсан барилга байгууламжууд энэ үерийн асуудалтай холбоотой мэргэжлийн албан байгууллагаас бол урьдчилан шалгалт хийгээд 19 оны 3 сарын 14-ний өдөр бол нийслэлийн засаг дарга болоод нийслэлийн авто замын хөгжлийн газрууд бол удаа дараа манахаас улсын байцаагчийн дүгнэлт болон албан бичгүүдийг бол хөргүүлж ийсэн. Үерийн устай холбоотой энэ усны ус зайлуулах арцтын амны энэ ус зайлуулах байгууламжийг хүчин чадлыг нэмэгдүүл, за энэ дээр одоо шийдэл гаргаж яаралтай шийдвэрлэе гэдэг ийм улсын байцаагч, ахлах байцаагчийн дүгнэлт, за мөн холбогдох албан бичгийг бол хөргүүлсэн. За энэ асуудал бол өнөөдрийг болтол шийдэгдэг байснаар ийм одоо үр дагавар үүсэж байна гэдгийг та бүхэнд хэлэх байна. За бусад барилга байгууламжуудын хувьд бол мэргэжлийн албан байгууллагаас тухай бүр нь хяналт шалгалт хийгээд за улсын байцаагчийн актаар үйл ажиллагааг зогсоогоод дараагийн шатны арга хэмжээнүүдийг бол холбогдох байгууллагууд нь хөргүүлсэн байгаа. Өөр асуух зүйл байна уу? Хохирлыг бол мэргэжлийн албан байгууллагаас тооцдог. За холбогдох газрууд бол мэдээж тооцох бах. Авто замын хөгжлийн газар, за бусад одоо хөндлөнгийн байгууллагаар тооцоо судалгаанууд бол хийгдэн. Ямар ч ус эхний ээлжинд бол улсын ахлах байцаагчийн гаргасан дэр дүгнэлтэн дээр дурдсан арга шийдлүүдийг бол яаралтай авто замын хөгжлийн газраас авч хэрэгжүүлэх шаардлагатай байгаа. За ингээ хэрвээ шийдлээ гаргаад тухайн хэсэгт маань авто замын байгууламжтай холбоотой ямар нэгэн эрсдэл үүсэхгүй. Саяын 8 сарын 4-5-ны өдрүүдэд орсон бороо устай холбоотой хөдөлгөөнд одоо саад учруулсан авто замын байгууламж одоо их хэмжээгээр усан давтаж эрсдэл үүсэх ийм нөхцөл байдал дахин үүсэхгүйгээр шийдлүүдээ гаргаад ингээ явах юм бол тухайн барилга байгууламжуудын захиргааныг бол эргээд сэргээх юм боломжтой. За ер нь бол тухайн барилга байгууламжууд маань жишээлбэл тас чирээд компани гэхэд бол архитектур төлөвлөлтийн даалгавраа автсан. За зураг төсөл эскизээ бол ингээ холбогдох газраар нь батлуулсан байгаа. Хот байгуулалт хөгжлийн газраас бол батлаад ингээ зөвшөөрлөө. Зөвхөн барилга угсралтын ажлын гэрчилгээ бол олгогдоогүй байж байгаа. Яагаад олгогдоогүй вэ гэхээр тухайн хэсэгт маань бол энэ барилга байгууламжуудын эдгээр газарт бол нийслэлийн төр захиргааны шин төвтэй холбоотой туслах замын асуудал яригдчихсэн. За энэ туслах зам бол тараастанд орсон байна. Тийм учраас ажил эхлүүл хөрвүүлжлүүлэх зөвшөөрөл олохыг одоо төрд өтгөлзүүллээ гэдэг байдлаар манай төрийн байгууллагуудаас бол бас зөвшөөрлийг нь олгоогүй юм асуудал байгаа. Энэ тайлбарыг бол бид бүхэн холбогдох газруудаас нь бас тухайн үед нь авсан. За тэгээд энэ асуудлыг шийдчих юм бол манай хотоо бол хөгжлийн газраас хэрвээ зөвшөөрлийг нь олгох юм бол бид нар ажлын цааш нь явуулахад бол татгалзах зүйл үү. Тэгээд бүх бичиг баримтаар ингээд хоригдлол авчих энэ одоо ингээд ийм олон хөр байлгаараа барьж байгаа юм компани. За ер нь бол мэргэжлийн албан байгууллагаас 3 сар 5 сард хийсэн хяналт шалгалтаараа бол үйл ажиллагааг зогсоосон. Тухайн үед бол зөрчлийн тухай хуулиар
холбогд арга хэмжээг нь аваад ажлын төр хугацаагаар зогсоогоод улсын байц цагчийн лагц тавиад ингэсэн. За эргээд бид бүхэн гүйцэтгэлийн хяналт шалгалт хийсэн мөн ажил нь явж исэн барилгын тухай хууль заасан дараагийн шатны арга хэмжээ бол захиргааны хязгаарлуулах ийм арга хэмжээ байна. Энэ арга хэмжээг бол бид бүхэн жагсаалтаар нь Улаанбаатар захиргааны төвийн сүлжээ компанид бол 6 сард бүх барилгууд дээр бол хургуулсан байна. Тэгэхээр Улаанбаатар захиргааны төвийн сүлжээ компани маань тухайн үед нь энэ арга хэмжээнүүдийг аваад ингэ явуулсан бол барилга байгууламжийн угсралтай ажил явахгүй байх юм боломжтой. Мэргэжлийн хяналтын байгууллагууд өдөр болгоо очиод юм уу улсын байцаагч өдөр болгон тэнд зогсоод ингээд авах боломж байхгүй. Бид бүхэн нийслэлийн хэмжээнд маш олон хяналт шалгалтуудыг гүйцэтгэж байна. За хүн хүчний хувьд бол бас нэлээд дутагдaltaй. Гэхдээ бол боломжоор хяналт шалгалтаа хийгээд за хуулийнхаа өрөөнд бол арга хэмжээнүүдээ аваад ингээд явж байгаа. Ерөнхийдөө зөвхөн асуудлын асуулт. Одоо ингээд замраа газар олбот явагдаад байгаа шүү дээ. Тэгээд энэ нөгөө одоо жишээлбэл энэ яарамжийн урдуур хотнууд өөрсдөө ингээд барилгаа бариад хашаага хатаад авчдаг энэ нөгөө замраагүй барилга баригдаад байгаа юм шиг харагдана. Энэ дээр яг ерөнхийдөө төлөвлөгөө гаргасан юм байх юм уу? Бас энэ их тэнгэрийн амбар маш таван нийтийн хараад замраагүй барилгууд хэр баригдсан. Энэ дээр бас төлөвлөгөө гаргах дээрсэн юм байх юм байна. Тэр нь болохоор эсрэг талаа усны одоо Улаанбаатар хотны цэвэрлэлийн нөөцгээд хамгаалах бүхий газар байгаа даа штэ. Тэгэхээр яг замын нөгөө талын замраагүй барилга баригдаад доороос нь усны жижиг асуудал тэгээд усын тэгвэл зайлшгүй маягаар үйл ажиллагаа явуулдаг юм шүү дээ. За энэ дээр бол Яарамгийн ерөнхий төлөв 2015 онд иргэдийн хурлаар батлуулсан юм ерөнхий төлөв байгаа. Ерөнхий төлөв нийслэлээс баталдаг. Газар олборч нь бол яамнаас ирчдэг. Тухайн газар олборч нь бол одоо ямар ч орцгооч байхгүй. Ерөөсөө өөрөөр нь залгуулад ингээ газар олборт хийцэн. Энэ дээр бол бид нар удаадар яамаар бичиг явуулаад газар олбортын асуудлыг энэ ерөнхий төлөвд уялдуулж шийдъя. Хамтарсан ажлын хэсэг байгуулъя гэж манайхаа саналаа тавьчаад одоо яамнаас ажлын хэсэг байгуулж яах юм хүлээгээ сууж байгаа. Ярам гэдэг. Ер нь бол ерөнхий төлөвийнхөө дагуу газар олборт хийгдээд явсан тохиолдолд бол ямар ч асуудал байхгүй ингээ явахаар. Бид нар бол ерөнхийдөө төлөвлөлтөнд нийцүүлж ажиллаж байгаа тухайн орчин дээр. Тэр далангийн асуудал бол далангийн суугчлалын асуудал бол хийгдээд бүх юм одоо хийгдсээ дараа бол одоо ажил явах боломжтой юм. Нэг газраас нь очиад асуухаар нөгөө талаас газар олсон байдаг. Энэ дээр ингэсэн байдаг гэж ингээд нэг руугаа чихэр асуудал байдаг байхгүй. Тэгэхээр та нар хэр хоорондоо уялдаа холбоотой ажилладаг яг энэ ерөнхийдөө төлөвлөгөөн дээр. Ер нь нийслэлийн газар зохион байгуулалтын албатай бол одоо төлөвлөлтийн дагуу явж байгаа. Тусгай хамгаалалтын газар бол одоо яг Яарамгийн төвшөнд бол одоо яг хэцүү байна. Одоо их хамтарч ажлаас гаргамаар байна. Хурдын хэмжээнд одоо тусгай хамгаалтнаас гаргах юм уу яах вэ? Эсвэл тэр ерөнхий төлөвөнд нийцүүлж газар олбортынхоо координатыг өөрчлөх хэрэгтэй болж тааж байгаа. Иймэрхүү асуудал байна. Энэ гадаагаас асуусан. Энэ бол замын стандарт хэм өөрчлөгдөж байгаа юм бэ? Аяатлын хатгал шүү хүчин зүйлийг өнөөдөр яригдаад байгаа зам дээрээс 80 тонны мөнгө тонны автомаш явуулах зам мэдрээ өөр суулгах машин явуулах боломжтой. За ер нь бол Улаанбаатар хотын нийт авцсан бол авцсан сүлжээ бол одоо 900 гаруй км авцсантай бий болсон байна. За нийт 900 орчим км авцсамыг бид нар ингээ ангилсан байгаа авцсамууд. Өндөр насжилттай авцсамууд. За 1-ээс 3 жил, 3-аас 5, 5-аас 10, 10-аас 15, 15-аас 20, 25 жил гээд насжилтаар нь хуваацсан байж. Тэгээ ингэж насжилтаар хуваад үзэхээр ерөнхийдөө Улаанбаатар хотын нийт авцсамын одоо нэг 60 орчим хувь нь өндөр насжилттай авцсан байж байгаа. Тэгээ энэ өндөр насжилттай авцсан маань өнөөдрийг хүртэл уул нь засвар үйлчлэгээ аваад ингээд хөдөлгөөний нэвтрүүлээд явж чадчихсан үгүй л ингээд явж исэн. Гол хүчин зүйл маань миний түрүүний хэлдэг нэгдүгээр иргэдийн буруутай үйл ажиллагаа, аж ахуйн нэгжийн буруутай үйл ажиллагаа байна. Түрүүний үер усны жалгах суугийг хааж бууснаас болоод лаг шавар хотын авцсан доогор усны шугам сүлжээг бол бүглэх, таглах энэ асуудлаас болоод ус дүүрж байгаа нэг асуудал байна. Нөгөөх нь Улаанбаатар хотод барилгажилт нэлээ ихсэнтэй холбоотой барилгын компаниуд хууль бусаар хулгаагаар барилгын материалыг одоо автомашины нэг дугуун дээр ирэх жин тооны даацыг хэтрүүлж тээвэрлтийг өндөр насжилттай авцсамууд дээр явснаас болоод авцсан маань өөрөө тороо хагарал одоо дугуун мөрний ховил үүсээд тороо хагарал үүсээд ингээд нөхөө хагарал үүсээд ингээд эвдэрч байгаа. Тэгэд бороо орохоор энэ бол нөгөө тороо хагаралч өшөө ингээд томроод явах юм болон юу нөхцөл нь бүрдчихэд. Энийг бид нар тээврийн замын цагдаа манайх хоёр ингээд пүүгээ аваад ингээд нэг дугуун дээр жин тооны даацыг
хяналтыг бид нар энэ тэнд гол гудам замуудын уул суртаар хийдэг боловч шөнө үүрийн цагаар ингээ хулгайн тэрвэрлт хийгснээс болоод ингээд энэ бус нийт ирэх ашиг хөндөгдөг асуудлууд бол байгаа. Ер нь бол нийт Улаанбаатар хотын авто замын доогуур шугам сүлжээний ус зайлуулах шугам бол 85 орчим хувь нь бол 85-аас 90 орчим хувь нь бол ус зайлуулах хоолой шугам байгаа. 16 оноос хойш хийгдэж байгаа бүх авто замууд ус зайлуулах хоолой шийдэл гаргаагүй нэгч замууд бол байхгүй. Ерөнхийдөө бид нар геодын цусны барилга байгууламжийн газар дээр авто замын сангаас 16 онд 1 тэрбум, 17 онд 1 тэрбум, 18 онд 1.5 тэрбум, энэ 19 онд бол 3 тэрбумын батлагдаж одоо энэ борооны үер усны шугамыг цэвэрлэгээ үйлчлэгээ хийх, шугам хоолойг өргөтгөх, нэмэх, шүүрт худгийг нэмэх гэдэг энэ төсөл арга хэмжээнд хийгдсэн байж. Гэвч ер нь бол одоо энэ нийслэлийн хөрөнгө бол өөрөө угаасаа бага байдаг. Тэргийг дагаад одоо төсвийн тухай хуулиараа одоо ингээд авто замд төсвөлөгдөж байгаа мөнгө бол жилдээ 36-37 орчим тэрбум төгрөг маань зөвхөн одоо энэ 30 төлөвлөгдсөн мөнгө маань одоо маш олон төсөл арга хэмжээнд зарцуулагддаг. Одоо сургууль цэцэрлэгийн аюулгүй байдлыг хангах ажлын хүрээнд хийгдэх ажлууд байна. Гэрэл дохио, тэмдэг тэмдэглэгээ, уул зургуудыг өргөдгөх, шинжлэх гээд ингээд явахаараа нөгөө нийт хотынхаа бүх замуудыг бид нар засаад янзлах гэхээр нэг дор янзлах гэхээр хөрөнгө мөнгө үнэхээр хүрдэггүй учраас бид нар хамгийн ихний ээлжинд хөдөлгөөний эрчим ихтэй уул зураг гол гудам замуудынхаа асуудлаа одоо шийдээд ингээд явж байгаа. Асуулт байна. Одоо дахиад бороо шаарамжийн замд ийм асуудал үүсв. Тэгээд яг нь бос төлөвлөлт нь ер нь зөв яваад байгаа юм уу, буруу яваад байгаа юм уу? За манай авто зам талаас бол ер нь бол наадамчдын зам дээр энэ нөхцөл байдал үүсэхийг бол үүсэхгүй. Яагаад тэгэхээр энэ барилга баригдсан. Тэгээд ус зайлуулах хоолойг шийдээгүй, зөвшөлдсөөгүй. Бид нар зөвшөөрлөө аваагүй ингээд явцсан. За зөвхөн одоо энэ хоёр аж ахуй нэгжээс гадна одоо энэ наадамчдын замыг дагсан одоо энэ газар олголттой холбоотой бүх аж ахуй нэгжүүд маань энэ наадамчдын зам руу орцгаарцгаарья гэсэн асуудлууд бол нэлээд орж ирдэг. Тэгээ энэ дээр бид нар эн чинь өөрөө нисэх рүү явж байгаа хурдны замтай холбогдож байгаа зам байж байгаа. Тэгэхээр айл бол хүсэл гаргасан айл болгонтой бид нар орцгаарц хийн гэх юм бол энэ бол боломжгүй нөх хөдөлгөөний аюулгүй байдал ослоор гарах нөхцөл байдал үүсчихнэ. Тийм учраас бид нар дублер зам хийх талаар бид нар төлөвлөгөөндөө тусгацсан явж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бид нар хөрөнгө мөнгөгүй учраас бид нар энэ дублер замаа хийж чадахгүй ингээд нөхцөл байдал үүсчихэд байгаа. Дублер зам гэж юу хэлээд байна гэхээр бид нар одоо байгаа нисхийн замынхаа уртлын хэсэг буюу хойтлын хэсгээр ингээд барилга байгууламж баригдаад ирэхээр энэ барилга байгууламжийн орц гарцыг давхар хажуугаар нь дублер зам, давхар замтай хажууд нь одоо параллел зам гэсэн. Зам тавиад ийшээгээ одоо нэгдсэн байдлаараа тэр орон сууц хороолоос орж иж байгаа замууд маань тэр хороол дотроо нэг замтай нийлээд үндсэн одоо дублер зам руу ороод үндсэн гол гудамжны зам руугаа ингээд нийлэхээр ингэж юм төлөвлөгөө тусгацсан байж байгаа. Энэ бол хамгийн зөв шийдэл бол байдаг. Тэгээд бид нар дублер замаа хийж чадахгүй шалтгаан хөрөнгө мөнгөтэй холбоотой учраас бид нар хийж чадахгүй байдал үүсэж байгаа. Дээрээс нь дахиад хэлэхэд ер нь энэ богдуулын арын хэсгийн зам дээр бол аж ахуй нэгжүүдийн одоо саяны үер ус одоо бариагүй барилгууд бас зөндөө байж байгаа шүү дээ. Газар олголтыг харах юм бол үрийн жалгатай бас ингээ олгоцсон. Орц гарцсан шийдэх боломжгүй коридор одоо байшин хорооллын голоор гарах коридор байхгүй гарах боломжгүйгээр ингээд баахан газар олголтууд олгоцсон байдал харагдаж байгаа. Тэгээ энийг бид нар холбогдох удирдлагуудаа хилээд саяны хэлснээр ажлын хэсэг байгуулад яамтаа одоо энийг дээд түвшинд одоо уулзалдаад хот нийслэл рүү одоо шилжүүлж дахин төлөвлөлтүүдийг хийх дэд бүтцийг энэ дахин шийдээ одоо энэ ус зайлуулах шугам сүлжээ хоолой чөлөөлье замын одоо энэ тэтгэвргүй барилгажилт явагдаад ихэснээс хойш бид нар энийг дахиж төлөвлөөд зөв голдролд нь одоо энэ блокын систем рүү оруулъя. Тэгэхгүй бол хамаагүй төлөвлөлтгүй барилга баригдаад ах юм бол энэ нөө ялгаа байхгүй нөө төвжирэл үүсэх нөхцөл хороол дотор хүртэл төвжирэл үүсэх нөхцөл байдал бүгдээд байгаа. Тийм учраас энийг дахин төлөвлөлийн блокын системд одоо авцам талаасаа бид нар замаа зөв төлөвлөе. Энэ үерийн ус жалга маань одоо саяны хэлдгээр өөр босод одоо айл өрх подвол руу ус орох зам талбай эвдэрх юм нөхцөл байдал үүсэж байна гэдгийг бид удаадаараа хандсан байж байгаа. Эмийн замаар тэр компаниудаар нь ч юм уу. За ер нь бол энэ холбогдох байгууллагууд нь энийг дүгнэлтэд гаргаад ирнэ. Хэрвээ дүгнэлтэд гаргаад ирэх юм бол бид нар тэр дүгнэлтэд харжаад буруутай итгэдэг буюу одоо саяны аж ахуй нэгжээс энэ улсын хөрөнгөөр хийгдсэн замын байгууламжийн эвдрэлтэй холбоотой нөхөн төлбөрийг бид гаргуулна.
За ярамгийн төлөвлөлт бол яг төлөвлөлтийн дагуу бол явж байгаа. Тэгвэл газар олголт нь бол төлөвлөлтөөсөө гажиж болгож байгаа. Тэгээд түрүүн хэлсэн одоо дахиад хэлье. Яаралтайгаар одоо байгаль орчны яамтай ажлын хэсэг оролдуулаад төлөвлөлтийн дагуу газар олголтоо зэгцэлмээр байна. Орц гарцаа шийдмээр байна. Тэгэхгүй бол энэ өндөр өртөгтэй одоо энэ тусгаан болтой газар дээр нөгөө хүмүүс чинь өндөр өртгөр газар авцсан байдаг. Энэ дээр бол одоо яг төлөвлөлтийн дагуу танахаас тэдний газар авах тийм зам тавина гэдэг одоо ихээр бол ер нь зөрчилтэй байгаа. Тэгээ энийг бол нэг тийш шийдэхин тулд энэ ажлын хэсэг хуралдаж яаралтай энэ газар олголтын дээрээс өршөлтөлтэй л амар. Хаандаас одоо ямар нэгэн ерөнхий төлөвлөгөөний юм уу батлуулах юм уу? Барилгын ажил эхлүүлэхийн өмнө барилгын газар олгогдсны дараа бол одоо төлөвлөлтийн дагуу барилгын ажлын эсхий загвар зургийг манайхаас баталж өгдөг. Үүний дагуу бол ажлын зураг төслийгээд ажлын зурган дээр бол одоо бүх тэр үерийн усны далан сууг зам харилцаа бүгд ороод дараа нь барилгын үйлчлэнд одоо яамны арья тэн дээр батлуулаад тэгээд ажил хөрвүүлж аваа явдаг юм процесс. Барилгын хашаах мэдээж барилгын хашаа ерөөсөө юуж барайг баг танахаас тэгэхээр одоо энэ дээр юу болж чинь ямар байж чинь хаагур зам тавьж чинь юм уу магон байгууламж чинь хаана хэдэн үе баас гэж юм шаардлага байна. 50 нь манай одоо байгууллагаас тавьж байгаа асуудал дээр. Энэ дээр бас энэ бороо орчуулсан хамтлагуудад одоо хийж байгаа замсрын ажил байх юм уу цогцолтой санхүүжүүлсэн тохиолдол байгаа. Нэг хичнээн замсрын ажил явж ямар хүнтэй явж байна. За Улаанбаатар хотод 6 дүүрэг буюу аслагсан 3 дүүрэг дээр зам засварын ажил бол үргэлжилж байгаа. Одоогийн байдлаар бид нар ер нь бол хамгийн эцсийн гэрээт хугацаа дуусах хугацаа бол 8 сарын 20-25 буюу одоо бид нар хөдөлгөөний эрчим ихсгээс өмнө энийг дуусгахаар бүх график төлөвлөгөө баталсан байж байгаа. Саяны бороо орсонтой холбоотой мэдээж хэрэг зам барилгын ажил бол тодорхой хэмжээгээр зогсолт хийн. Учир нь бид нар нэгдүгээр замынхаа технологийн горим алдагдуулахгүй тулд бид нар зогсолт хийж байгаа. Хоёрдугаар бид нар энэ улсын хөрөнгийг одоо чанаргүй зам буюу чанаргүй ах замыг засах энэ ажилд бид нар зарцуулахгүй тулд бид нар ямар ч байсан энэ бороо орсон үед бол бид нар зогсолт хийгээд дараа нь бид нар нөгөө хэдэн өдөр бороо орсон маань тэр орсон өдрийнхөө борооныхоо орсон өдрийнхөө бид нар одоо нөгөө графикийг дахин шахаад техник хэрэгсэл хүн хүчийг дахиж нэмж ажилуулах юм үүрэг даалгавар өгөөд ингэ ажиллаж байгаа. За ерөнхийдөө томоохон бүтээн байгуулалтын хувьд бол бид нар налахын 20.9 км автозамын барилгын ажил бол за мэдээж бас бороо ороход саянытай холбоотой технологийн горим алдагдуулахгүй тулд бид нар зогсолт хийж байгаа. Гэхдээ хийж болох ажлууд бол бид нар үргэлжлүүлэл явж байгаа. Налахын зам бол бид нар үндсэндээ бол 10 сарын дундуур буюу 10 сарын сүүлээр бол бид нар нээчихнэ. Түр замын асуудлын хувьд бол сая бороо оронгууд түр зам маань өөрөө үерт автах юм нөхцөл байдал үүсгэс урьдчилан сэргийлээд бид нар шөнийн оройн 1 цагаас бид нар нэг 2 цагийн хооронд бид нар бэхлэгээ далан хийгээд буцаагаад хөдөлгөөнөө нээгээд одоо хэвийн үргэлжлээд ингэж явж байгаа. За бусад замын цагдаагийн гүүрийн уулзуур буюу Баян зүрхийн туулын гүүр, Яарамгийн одоо хуучин гүүрийг засварлах ажлын хүрээнд бол энэ бүх ажлууд бол график төлөвлөгөөд хугацаанд бол хийгдээ дуусна.